Сайн байцгаана уу? Эдгмэргүй гихтээ подкастын энэ удаагийн дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Өнөөдөр бид Христ итгэгчид Монголын нийгэмд аюул тарьж ийн гэдгийг итгэмээргүй маа. Гэхдээ үнэн үү гэсэн сэдвээр Баярын мэдээ Христийн чуулганы пастор, доктор Пүрвдөрчтэй ярилцахаар урьж авчирсан байна. За тэгэхээр бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн танд баярлалаа. За баярлалаа. Христ итгэл нийгэмд аюул учруулж байна гэж хүмүүс яриад байна. За хаана ярьж байна вэ гэх юм бол ихэвчлэн ер нь комент дээр юм уу эсвэл те сошиал сүлж байна. За Христийнхнийг одоо энэ аюултай шүү болоорой. Энэ залуучуудад буруу нөлөөлж шүү болоорой. За энэ Христийнхнийг бүгдийг хөөж гаргуул таарна гих мэдчихлээ. Гэхдээ мэдээж хүн болгоны үзэл бодлыг бас хүндэтгэж үзсмээр байна те. Үнэхээр зөв юм сануулж ивэл яах вэ? Тэрүүгээс бодож үзэх хэрэгтэй. Хэрвээ үнэхээр тийм бол энэ итгэмээргүй энэ бол том асуудал байна. Гол нь энэ үнэн үү гэдгийг шалгая л да. Үнэхээр аюул тариад байгаа юм уу? Хэрвээ үнэхээр аюултай байх юм бол энийг эвтэйхэн шалгаад, нягтлаад, яг үнэн зөвийг тодруулаад бид нар гаргах хэрэгтэй. Хэрвээ үнэхээр нийгэмд аюултай бол. Тэгээ энэ бол шудраг тавлынтай санал нийлнэ үстэй. Тэ үнэхээр аюултай бол. Гол нь яг аюултай гэдгийг үнэн үү үгүй юу гэдгийг л өнөөдөр тодруулахыг зорилоо. Тэгээ би танаас яг нийгэмд дээр яригдж байгаа шудраг зүйлсийг асуухыг эрмэлзэх болно. Та бас үннээр хариулна гэдэгт итгэлтэй байна. За тэгэхээр Христ итгэл ерөнхийдөө монголчуудад аюултай юу? За ерөнхийдөө одоо generally гэж асууж байгаа. Эхний асуулт нь. За гадны улсуудад нэмээд бас гадны улсуудад аюул тариад улсын ингээд сүйтгэгдсэн тохиолдол байгаа юу? Гэхдээ ямар аюул тарьсан нэгдүгээр яг тэр нөгөө кейсүүдээр нь кейсээр нь ярих хэрэгтэй болох л та. Тэгээ яг ерөнхийдөө эхлээд нэг гэдэг асуудал. Үзэл санааны өөрчлөлтийг гаргаж гэнэ үү? Тийм. Энийг хэрвээ аюул гэж үзэх үү эсвэл энэ нь дэвшил гэж үзэх үү би бас мэдэхгүй л байна. За. Шилбэлийн чинь шал өөр ертөнцийг үзэх үзэл. Тийм ээ. Христ итгэл гэдэг чинь ертөнцийг үзэл гэдэг утгаараа тийм ээ. Одоо бүтээгчс бий болсон орчин ертөнцийн тухай бид нар ярьж байгаа. Тэр энд итгэхгүй өөр үзэл бодолтой хүмүүс энийг аюултай гэж үзэж болох юм. Гэтэл бидний зүгээс бас өөр үзэл бодлыг бас аюултай гэж хийж болно шүү дээ, тийм ээ. Тэгэхээр яг ямар талаас аюултай гэж хэлж байгаа вэ гэдгийг тодруулах хэрэгтэй байна. Зүгээр нийгэм гэдэг утгаараа одоо нийгмийн эсрэг одоо энэ нийгмийг одоо задлагч гэдэг юм уу те энэ нийгмийг одоо Монгол гэдэг энэ одоо яг хуу атгсан гар шиг юм одоо нийгэм баял гэж бодъё л да тийм ээ. Энийг ингээд солруулах, задлах ийм одоо аюулуу өнтер гэсэн асуулаас нь ярьж байгаа бол би бол үгүй гэж үзнэ. Харин ч Христэд итгэгч хүмүүс Монгол улстай илүү хайртай болдог. За яг хөө энэ деталыг хоёлаа яг яриа. Яг тэгэхээр нийгэмтэй холбоотой ийм асуулт надад байна. Эхнийх нь тэгвэл ер нь ингээд нийгмүүдийг ингээд яаж исэн сүйтгэжсэн тохиолдол байна. За одоо жишээ нэг Африкийн нэг гоё жишээ үүдэн шүү дээ. Бид нар ингээд нүдэ ханаад биднэрт гадныхаа ирээд бид нар газартайгаа тэд нар Библиэтэй байлаа. Нүдэ ханаа залбираад нүдэ нээсэн чинь бид нар Библиэтэй тэд нар газартаа болцсон байлаа гэж. Энэ бол зүгээр дэндүү наив гэж ярьдаг шүү дээ. Дэндүү гинэн одоо тодорхойлолтой. Тэр бол яг хуу Христ итгэлийнхний эсрэг үзэл сурталтай хүний зүгээр хэлж байгаа үг болохоос биш яг жинхэнэ бодит байдал тийм байсан гэдгийг харах хэрэгтэй. За Африкт магадгүй одоо колоничлол тийм ээ очсон. Колоничлол гэдэг бол Христ итгэл бол биш шүү дээ. Тэр нь зүгээр Христ итгэлийн улс тийм үндсэн дээр бий болсон улсууд байсан гэвэл үнэн тийм ээ одчихлаа. Тэгээ Португал, Франц, Англи тийм ээ эдгээр улсууд, Испани гэдэг юм. Тэд нар бол улс төрийн болон худалдаа наймааны зорилгоор ирсэн одоо колоничлын асуудлын тухай ярьж иж болох юм. Тэгвэл тэрний зэрэгцээ энэ одоо твд тийм ээ Африк гэдэг энэ твд Христ итгэлийг бас оруулъя гэсэн хүсэлтэй мишонерууд гэж ярьдаг шүү дээ тийм ээ илгээхтэн гэздэг гэх юм уу. Ийм одоо Библи барьсан хүмүүсүүд зөндөө очсон. Тэгвэл тэр хүмүүс бол тэр хүмүүст Библи өгсөн нь үнэн. Гэхдээ нүдэ ханаад харангуут газар нь алга болцсон гэдэг бол тэр Библи өгсөн хүмүүсийн буруу бол биш гэж би бол бодож байна. Тэ энэ бол улс төрийн одоо юу гэдгийг те дайн дажны ч гэдэг юм уу колоничлын. Нөгөө талаар Христ итгэл Африкт газрыг булааж аваад тийм ээ юу гэдгийг тэгээд оргуу хосон болгоцсноо гэвэл үгүй шүү дээ. Тин чи зөндөө олон сургуулиудыг барьсан. Христ итгэл. Зөндөө олон эмнэлгүүдийг барьсан. Тэднийг тэр нөгөө олон одоо өнөөдрийг хүртэл ч те HIV тийм ээ доох гэдэг өвчнөөс салгахын тулд Христ итгэлийн олон байгууллагууд энэ ажиллаж байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагууд ажиллаж байна. Африк өөрөө зүгээр айгүй гоё байсан. Тэгэл амар гоё байчихсан чинь гинтхэн Европ цагаан арьстай хүмүүс орж ирээл амар муухай болгоод хамаг юм аваад явцсан гэдэг энэ гинэн
тийм ээ түүхийг хэтэрхий их одоо юу гэх одоо нэг талаас нь харах. нэг талаас нь харсан ийм одоо юугаар бид нар аливаа зүйлийг харж болохгүй л дээ. Жишээл Монголд тэгвэл Оросууд бүрж ирээд цөлмөө явцсан гэж хэлж болохоор болчихж байгаа үстэй. Бид нар пиадлын үед гоё л байла, зөндөө малтай байсан гэдэг ч юм уу те. Тэгсэн социализм орж ирээд эмэгтэйчүүд одоо өөхөн тосоор ингээд үсээ ийм гоё уулгаад ингээд байдаг байсан. Тэр мэрийг нь хүртэл ажиллаад алгуулгацсан ч гэдэг. Тэгж хэлж бас болохгүй л дээ. Тодорхой зүйл прогресс явсан, үйл явц явсан. Тодорхой зүйлийг abolish буюу те зогсоох хэрэгтэй байсан. Тодорхой зүйлийг хөгжүүлэх хэрэгтэй байсан. Тийм ээ. Монголд Оросууд анх орж ирэхэд 3-9 нэг нь лам байсан. Ажил хийдэг хүн бараг байхгүй, тийм ээ. Энтэр гэсэн ийм одоо юусэн. Дээрэс нь манай нийгэм одоо тухайн үеийн феодалч гэдэг юм уу, тийм ээ. Ийм одоо нийгэм байсан болохоор иргэншил гэж бол бараг байгаагүй, тийм ээ. Одоо том баригдсан хот гэж байхгүй. Одоо даа хүрээ гэл тийм ээ. Нэг л том олон хүмүүс байж байгаа болохоос биш тухайн үеийн одоо элитүүд байсан лам нар хэдэн сүм дугуйнд барьснаас өөр юм юуч байхгүй Монголд, тийм биз дээ. Зам харахгүй гэж алга байлаа, тийм ээ. Сайхан байгаль байсан. Тэгээ Оросууд ирээд бүгдийг устгаа хийцэн гэж хэлж бас болохгүй үстэй, тийм ээ. Тэгэхээр бас тодорхой үнэтэй адилхан л гэдэг юм. Яг үнэтэй адилхан. Тодорхой зүйл одоо бол сайнаар хийгдсэн мэдээж тодорхой зүйл сайн бишээр хийгдсэн л байж таараа. Тийм үстэй, тийм ээ. Тэнд улс төрийн шалтгаан бол бас улс төрийн шалтгаан бас байгаа. Хувь хүний. Тэгээ хүн гэдэг чинь бас тэгээ зүгээр нэг гоё газраас ирсэн учраас гоё болчихно гэсэн үг биш шүү дээ. Чи ямар ч зорилготой ямар ч хүн ирж байгааг бид нар бас мэдэхгүй шүү дээ. Тийм тэгэхээр Африкт сайн ч зүйл зөндөө болсон. Тэр нь бол баталгаатай гэж би бодож байна. Хөгжил бий болсон. Маш их муу юм болж л байсан байх гэж би бол бодож байна бас. Хүн л байсан болохоор. За зөвхөн Африк биш байлаа гэхээр ер нь дэлхийн бус улс орнууд эдгээр ингээ Христэд итгэсэн тэгэл сүрцэн ерөөсөө гэсэн тийм улс байна. Мэдгүй. Одоо жишээлбэл Филиппин улс бол католик улс шүү дээ. Ер нь бол Hispanic тийм ээ одоо тийм юутай суурьтай юм болцсон юмрх улс. За тэрнээс болоод одоо Филиппин гэдэг хүмүүс Филиппин биш болцсон уу? Үгүй. Католик улснаасаа болоод тэд нар илүү одоо муу болцсон уу? Үгүй. Байж л байна, тийм ээ. Хөгжсөн үг бас хөгжсөн. Филиппин гэдэг улс тийм ээ гэдэг улс чинь одоо арал улс өөр айгүй гоё болсон тийм ээ дэлхийн одоо сүүлийн үеийн тухайн үеийн шүү дээ тийм ээ дэвшилтэд янз бүрийн техник технологиор хөгжсөн Монголоос илүү өмнө олон жилийн өмнө шүү дээ тийм ээ за Сингапур гэж улс байна. Сингапурыг одоо Ли Куан Ю тийм ээ одоо ерөнхий сайд анхны болон хэсэг хятад нөхдүүд ихэнх нь Христ итгэлтэй хүмүүс байсан. Энэ улсыг бас маш л мундаг тийм ээ ус болгоод хөгжүүлсэн л байна. Христ итгэл очсон өөр ямар одоо Тайланд улс хичнээн буддист улс ч гэсэн Христ итгэл нь ирээд 100 гаруй жил болцсон ийм улс байж л байна. Солонгос улс бол бүр харин ч хүн амынхаа бас нэлээд дийлэн хэсэг нь дайны дараа тамаа Христ итгэлийг хүлээж авсан ийм одоо Азийн улсуудын нэг нь өнөөдөр ямар гэдгийг сайн мэдэхгүй байна. Гэвтэл тэрнээс болоод өнөөдөр Азийн бар болцсон л байж л байна. Тэглээгээ солонгос биш болоогүй. Солонгос соёл биш болоод алга болчоогүй байна. Хуучин анхан байсан өөрийнх нь үндэсний шашин байж л байна. Тийм ээ. Тэгээ би нэг сүрүүлсэн юмыг бол нэг бас ямар улс үндэстэн сүрсэн юм. Яг ямар өнцгөөс харахасаа бас болно. Жишээлбэл Христ итгэлийнхэнд дургу үзэн яддаг хүмүүс байж болно шүү дээ. Тэр хүмүүс хэлж болно шүү дээ. Манай солонгосыг айгу муухай болгоцсон энэ Христийн орж ирээд гэж хэлж бол магадгүй. Тэгэхээр ямар одоо үзэл одоо санаанаас тийм ээ ямар байрлалаас энэ асуудлыг харж байгаагаас л болох байх гэж би бол бодож байна. Монгол улсад Христ итгэлийнхэн орж ирээд болохоо байлгацсан юм ерөөсөө байхгүй гэж би бол харж байгаа. Харин ч зөндөө олон хүмүүс тусалсан, зөндөө ол айрал гэрийг босгосон одоо ийм л итгэл үнэмшил гэж би харж байгаа. За тэгвэл хоёулаа Монгол улсынхаа жишээн дээр илүү деталь ярил л да. За Христ итгэл хүмүүсийг буруу үзэл суртал руу чиглүүлээд энэ жишээ нь ажил битээ хий харин тэр одоо тий бурхны одоо ариусал гэгэрлийг хөөж яваарай гэсэн нэг тиймэрхүү юм байна уу ер нь. Одоо хаан тэгж яригдаад байна. Тэр хүмүүсийг нэг хилээд өгөөч. Тэднийг болига хэлчих юмсан. Тэр тийм хүмүүс байвал уу? Энэ тийм ингээд зүгээр ингээд нэг талаар ингээд зүгээр ингээд аман яриа зүгээр зохиоцсон ч юм уу тийм ээ. Эсвэл нөгөө бидний дотооддоо ярьдаг нөгөө гаж урсгал гэж ганц хоёр гаж урсгалууд бий. Эднэр болохоор одоо удахгүй Есүс ирлээ.
Одоо чи сураад хэрэггүй. Одоо чи ажиллаад хэрэггүй. Одоо ингээ ирэх гэж чинь бэлэн бол. Яаж бэлэн болох вэ гэхээр чи Библийг үз. Одоо миний зааж байгаа энэ хичээл дээр суу, ажиллаа хай, гэр орноо байл. Гэт одоо ийм одоо юу хийж байгаа юм гажуурсгал байна. Монголд ирсэн байна. Солонгосоос гаралтай. За өшөө ажил бити хий гэдэг одоо юг өшөө тийм одоо гажууд хаана гэдгийг мэдгүй. Христ итгэл хэрвээ мөн бол. За. Ажил битгий хий гэж хизээч хэлэхгүй. Харин ч хөдөлмөрийг тийм ээ одоо сайн гэж харж байгаа. Ер нь бол Библиэлд ажил гэдэг бол айгүй чухал зүйл. Бурханаас өгсөн бэлэг, ёроол гэж хардаг Христ итгэлийнхэн. Тийм ээ хүн гараа хөдлөж амаа хөдлөгнө гэдэг энэ үндсэн ойлголт байгаа. Заримдаа ч капитализмын бас нэг талаар суур ойлголт бол Христ Библиэс гаралтай гэж үздэг. Өөрөөр хэлбэл чи өөрөө хөдөлж иж, чи өөрөө тийм ээ амьдрна, амаа хөдлөгнө. Ашигтай байна гэсэн ийм санаа. Энэ Библийн санаа юу тийм шүү дээ. Тэрнээс одоо ингээд нийгэмдэр байдаг яг энэ зүгээр байж гэсэн үзлээ. Дээшээ хараад ингээд хэвтэж явах юм бол дээрэс нэг унаад ирнэ гэдэг ийм ойлголт юусоо Библиэлд байхгүй. Юусоо байхгүй. Тийм халамжийн чи юу тарин тэрийгэ хурааж авах. Бэлэмжлэх сэтгэлгээ энэ төр байхгүй. Тийм бэлэмжлэх сэтгэлгээний тухай юусоо Библиэлд байхгүй. Библиэлд бол зүгээр харамгүйгээр өг хэрэгцээтэй хүмүүсийг тэтг гэж байгаа. Тэрнээс тэр хэрэгцээтэй хүмүүсийг зүгээр дээшээ хараад хэвтчихээ бид нар үгүй гэсэн юм санаа юусаа байхгүй. Хүмүүс чамайг тэтгэхийн сайхан тэтгүүл гэж байхгүй юу? Юусаа байхгүй. Тэтгэл гэж байгаа юм. Хүмүүс зүгээр тэгж боддог юм шиг байгаа. Ер нь хаста энэ христийнхэн зүгээр залах уу зүгээр ингээл дээш хараад хэвтчихийдэг юм одоо христ одоо ийм итгэл өмчлөг ярьж идэг гэж. Юус тийм байхгүй шүү дээ. Харин ч бос яв хөдөлмөр хөлчин хугараагүй гар чин зүгээр байж ин хөдөлмөрлөх хий гэл ийм л зүйлийг ярьдаг. Христ итгэл бол. За тэгэхээр энэ бол дэжхүү зүйл юм байна те. За тэгвэл инхүү эхнэр бити яваа нөхөрт бити гармар гэсэн ярих уу? Юу гэж тийм ярих вэ? Одоо тэгэхээр хэрвээ тийм л юм бол энэ Христ итгэлийнхэн чинь бүгд байхгүй болно үстэй. Чи ямар ч уур хөвгд байхгүй. Тийм байхгүй. Хэрвээ тэгж ярьж байгаа бол энэ бол ерөөсөө л тэрс үзэл, өөрөөр хэлбэл Библийн гадуурх үзэл. Энийг Библийг ашиглаж хүмүүсийг оюун санаагаар нь тоглож байгаа. Гаж бид нар бол гаж урсгал гэж ярьдаг шүү дээ. Гаж сургаалал гэж би хэлнэ. Тэрнээс Библиэлд бол ерөөсөө тийм байхгүй. Харин ч Библиэлд юу гэж хэлэх вэ? Бурхан эрэгтэй, эмэгтэй хүнийг бүтээсэн. Тэр хоёр эцэг эх орхон хоорондоо нийлж нэгэн гэр бүл болдгоо. Нэгэн бий болж байна гэж хэлж байгаа. Тэгэхээр энэ бол ерөөсөө манай Библийн тэр нэгдүгээр одоо анхны эхний ном, Эхлэл гэж номны тэр зарчим өнөөдрийн хүн төрөлхтний үндсэн нийгмийн гол суурь. Хамгийн бага нэгж тийм ээ. Нийгмийн нэгжүүдийн хамгийн жижигхэн тийм ээ. Гэр бүл. Гэр бүл биш зүгээр нэг ганц бие хүмүүс л ингээ холиход байл энд бол ерөөсөө нийгэм бол бий болж чадахгүй. Тэгэхээр харин ч энэ гэр бүлийг бүр харин гэр бүлийн талаас Библи бол бүр маш чухал нарийн зүйлсийг хэлсэн байгаа. Эхнэр хүн гэж ямар байх хэвээр, хөргөн гэж ямар хүүхдүүд яах хэвээр юм те. Гэх мэтлэн. Гэр бүлээс гадуурх бэлгийн харилцаа эсвэл ямар тэрийг бол гим нүгэл гэж үзнэ. Эндээс хол байх тухай юм байна. Хуучин гэрээнд адилхан, шинэ гэрээнд ч адилхан. Тийм ээ. Библийн одоо хэлж байгаа зарчмууд бүгдээрээ тийм. Одоо өнөө орчин цагийн одоо зарим залуучуудын ойлголт юм бол бас өөрлөлтөө зарим залуучуудын ойлголт ч одоо ингээл заримдаа ингээ гэр бүлийн зөвлөх гэл янз бүрийн хүмүүс ингээл нэг хэсэг байсан. Шүү дээ чи хамаагүй тий. Ихтэй хараар нөхрийнхээ хараар зүгээр шүү дээ яадаг юм аадаг ингээл тий. Иймэрхүү юм ярьдаг. Энийг бол манай зөвлөгчд байсан гэж юу? Байж л байсан. Би сонсч л байсан. Тэр за нэр усыг нь хэлээд явах. Тэгээд тэрний бол эсрэг байгаа. Үгүй. Гэр бүл гэдэг бол ариун нандин нэгдэл. Энийг бузруулах дараа нь зүгээр болж болохгүй. Хэрвээ тийм зүгүүрлэн бол яагаад их нөхөр бивний хуурснаас болоод салдгийг. Тийм зүгээр юм бол. Яагаад энэс болж үр хүүхэд нь шаналдгийг. Хэрвээ тийм зүгээр юм бол. Ягаад энэс болж хүн тийм ээ одоо гэр бүлийн хүчрхийлэл төрддөг юм. Хэрвээ тийм зүгээр л байсан юм бол. Зүгээр биш байхгүй юу? Энэ чинь маш гүнзгий юм. Тэр хүний одоо энэ бурхны тавьж өгсөн энэ гайхалтай гэр бүл гэдэг энэ зүйлийг яаж хэрэг авч явах ёстой тухай бол би бол маш тодорхой ярьдаг. Тэгэхээр ер нь яг нийгэмдэр иймэрхүү үзэл санаанууд бол айгүй хэрэгтэй яг ингэмээр байна те. Тэнгүүд Христ итгэгчид нийгмийн энэ дээр бид нар ийм байр суурьтай байх юм бол нийгэмд үлийн зөвшөөрөгдөн гэдэг өнцгөөс нийцэх гэж үзээд энэ үү эсвэл яг суурь нь өөрсдөө яг гаргаж ирээд нь. Юу гэсэн үг лээ? Одоо нийгэмдэр байгаа сайн үзэл санааг
энийг нь дэмжих юм бол бид нарт хэрэгтэй гэдэг өнцгөөс дэмжиж гин үү эсвэл Библиэс гаргаж ирээд яг Библи дээрээс л байгаа шүү дээ. Яг Библи дээр л байгаа шүү дээ. Зөв. Тэгэхээр нийгэм яаж ч өөрчлөгдсөн олонх дагж байгаа талд нь биш. Библиэ барих уу? Тий. Тэгж Одоо Монголын нийгэм за ер нь гэр бүлийн бүгдээрээ болиё. За одоо ингээд сайхан ийм шин евро дэвшилт хийсэн шүү бүгдээрээ гэх юм бол Христ итгэгчид үгүй бид нар яг энэ хуучин ээжтэй аавтай хүүхэд гэсэн энэ одоо гэр бүлийг л гэр бүл гэж үзнэ. За гэж л хэлнэ. За тэгвэл одоо Европын нийгэмд ер нь бол бас ингээд ижил хүйстэн замаа алдчихээн те бүр завхарж байгаа юм сонсогдож байна. Хүүсээ сонгоно монгоно гэж байгаа. За энэ тал дээр энэ бол нийгмийн аюул гэж харж байна. Жинхэнэ консерватив гэх юм уу те одоо Христ итгэлийнхэн бол бүрэн эсэргүүцэж байгаа. Энэ бол гэр бүл биш. Энэ бол гэр бүлийг тэр байтга бүр нийгмийг нурааж байгаа үзэгдлээ. Хоёр аавтай хүүхэд байна гэж байхгүй. Энэ бол хүүхдийн хүчирхийлэл. Хизээч ээжинг орлохгүй тэр хэрэгтэй. Хичнээн айлгуутаад нэмэргүй. Эмэгтэй хизээч болохгүй. Нөгөөх нь эрэгтэй хүн болох гэж оролдоод хизээч болохгүй. Яаж бадрын царайлаад. Бадрын царайлаад. Яагаад ч нэмэр байхгүй. Уусаад биологи юм. Тэр бол тэ ямар ч боломжгүй. Тийм учраас хүүхдийг тийм гэр бүл дотор одоо тэд нар ч одоо хүүхэд үржлэх талаар имэрэгдээд зарим газар зөвшөөрчөөд байж байгаа шүү дээ. Тэгэхээр энийг бол христийнхэн бол бүрэн эсэргүүцдэг. Өөрсдөө прогрессив гэж яриад байгаа нэг хэсэг нөхдүүд байна. Прогрессив Christianity гэдэг. Тэд нарт прогресс болсон ч юм байхгүй прогресс гэдэг чинь үйл явц цаашлах явц шүү дээ. Прогресс болсон ч юм байхгүй тэд нарт христианч биш. Тэд нар бол одоо бидний одоо яг Библийг барьдаг Христ итгэгчдийн хувьд тэд нар бол гаж гэж үзэж байгаа. Гажаас гаж бүр. Тэд нар одоо ижил хүстэн одоо пастортай байна, ижил хүстэн одоо хүмүүсийг дэмжиж гэр бүл болгож जैन зарим тийм одоо Кристиан гэж нэрлэж байгаа өөрсдөө тийм одоо улаан ягаан өнгөтэй хувцас дотор өмссөн тийм хүмүүс. Тэд нар христчид биш. Бид нар христчид гэж тооцогдохчгүй өөрсдөө л тэгж яриад байгаа болохоос ш. Тэгээд мэдээж хэрэг хүний ирэх гэдэг утгаараа бид нар өөрсдөө христчин гэж тийм учраас чи юу гэж хэлэх хэрэгтэй. Би христчин биш гэж хэлүүлмээр гэн би христчин гэж хэлнэ. Бид нар Библийг уншдаг гэдэг байгаа байхгүй юу? Намайг хэрвээ би өөрийгөө христчин гэж ивэл байгаа бол үзэж байгаа бол тийм л гэж үзнэ. Тэнгүүд тэрэн дээр чин айгүй олон манай бас христ итгэлийн талаарх тэр дотоод одоо энэ тэмцлийг мэдэхгүй хүмүүс андуураад байгаа байхгүй юу? Ой христийн ийм заваа ингэ дээр гэл. Яг Библийг хэрвээ харах юм тийм байхгүй. Библи дээр энийг эсэргүүцэх үү? Эсэргүүцэлгүй яа тийм. Юу бүр Библийн хуучин гэрээн дээр шинэ гэрээн дээр чиж байгаа. Ром гэдэг нь одоо шинэ гэрээний номын 1-р бүлэг дээр бүр тийм ээ одоо та нарын зарим нь тийм ээ бүр одоо байгалийн одоо хүн ёсоо алдаад тийм ээ эрэгтэй нэрэгтэй байгаа эмэгтэй байгаа явж гин гэсэн ийм одоо зүйлийг хүртэл энэ бичсэн байгаа байхгүй юу? Энийг буруутгаж. Энэ бол өстой жинхэнэ одоо damnation одоо бүр энэ үл сүрэл юм тийм ээ. Гэсэн ийм замаар одоо бичсэн байдаг. Тэгэхээр энэ бол өсө Библийн эсрэг зүйл. Тэгэхээр Европт ингэж өрнөж байгаа тэр Европын нөгөө нийгмээс болоод тэгээд трийг айгуу гоё өөрсдийнхөө одоо шашин шүтлэгч гэдэг юм уу тийм юмтайгаа нэгдэх гэж оролцсон ийм хөдөлгөөнүүд ийм бүлэглүүд бол зөндөө гарч байгаа. Тэгээ энийг бол мэдээж хэрэг яг Библиэ барьж байгаа. Энэ одоо Библийн дагуух христианити бол хүлэн зөвшөөрдөггүй. 100% тий. 100% гэдэг чинь 100% хүлэн зөвшөөрөхгүй. 100% хүлэн зөвшөөрөхгүй тийм. Хэдэн хувь 90% тач биш яг 100% зөвшөөрөхгүй. За яг хөө ийм тохиолдол бол болно гэсэн юм байхгүй. Хэрвээ тийм л бол Окей. За тэгвэл аюулгүй л сонсогдож байна. За тэгвэл цэрэгт явж болохгүй, улс их орныхон төлөө тэмцэж болохгүй одоо хүмүүсийг сайхан хайрлах хэрэгтэй байгаамаа гэдэг талаас нь. Тийм цэрэгт явж болохгүй гэсэн гаж усал байдаг. Монголд ч гэсэн байгаа шүү дээ. Гаж гэж юу? Гаж гэж бид нар хэлж байгаа. Христ итгэлтэй биш гэсэн үг. Тий. Христийн тухай ярьдаг. Тэгээ яг энэ асуудал дээр ирэхлээр эдгээр бол буруу. Өөрөөр хэлбэл бид нар цус сэлбэхийг зөвшөөрдөггүй. Одоо хүн асуух гэж хад би одоо жишээлбэл яг адилхан одоо юуны цустай байлаа шүү дээ. Тэгэхээр нэг юм тодруулчих л да. Одоо энэ гаж урсгал гэж яриад байгаа нь нэг тодорхой хувь 40% Христ итгэл юм байгаамаа энэ төр гэсэн юм байх уу эсвэл байхгүй. Ерөөсөл нэг юм дээр гажчихл юм бол тэр чинь тэгэл бүрэн дагаагүй л гэсэн үг байхгүй. Тэгэхээр бид нар бол үгүй л гэж хэлж байгаа юм л. Бүрэн дагаагүй гэдэг нь юуг дагаагүй гэж. Библийн яг үннийг яг бүрнээр нь дагаагүй гэсэн үг л дээ. Зөв. Тэгэхээр Библийн үннийг дагахгүй бол Христ итгэл биш гэж үздэг. Ecumenical Christianity гэж байгаа. Тэр нь бас Orthodox, Catholic, Protestant гэж гурван том бүлэг хуваагдсан шүү дээ. Тэр гурвуулга бүлээн зөвшөөрөхгүй байгаа байхгүй. Тэр бүлгүүд чинь. Тэр гажуудыг. Тийм учраас тэр гажууд тахгүй юу?
Одоо жишээлбэл энийг яг хуу евангелийнх нь л зөвшөөрдөг учраас гэх юм бол тэр бол яг гаж бол биш. Ойлгож байна уу те? За тий тэр бол тийм дотоодын тэр нарийн теологийн тэр хугтхууны теологийн тийм аргаан ойлголтуудыг мэдгүй хүн бол энэ толгойн ирэхээр. Тэгэхээр гаж гэж хэлж байгаа ерөөсөө тэр ecumenical одоо Christianity Христийн одоо энэ одоо бүх урсгал чиглэлүүд хүлээн зөвшөөрөхгүй байгаа. Тэр одоо сүм чуулгануудыг бид гаж сургаал гэж сургаалтай сүм гэж үзэж байгаа байхгүй юу? Тэр economical Christian гэдэг нь өөрсдөө ямар шалгуураар өөрсдөө шалгаж ecumenical гэж байгаа нь ерөөсөө цэвэр ерөөсөө одоо яг хуу энгийнээр ойлгох юм бол зүгээр католик, ортодокс, протестант юм урсгал чиглэлийн сүмүүдийг хэлж байгаа байхгүй юу? Тэд нар юун дээр нэгдсэн гэхээр одоо бурхан гэж юм бэ, Есүс гэж юм бэ, ариун сүнс гэж юм бэ, одоо чуулган гэж юу вэ гэсэн тодорхой зүйл дээр бүгд хүлээн зөвшөөрөгдсөн юм мейнстрим гэх юм уу? Үндсэн теологийн тэр үндсэн чиг шугам байгаа байхгүй яг Библийг ойлгож байгаа. Библийг яг ийм гэдэг дээр нэгдэнэ гэсэн үг. Гэтэл энэ Библийг ойлгож байгаа энэ чиг шугамаас ингээ хазаагаад шинэ янз бүрийн зүйлсийг гаргаж одоо хүний хүндрэлтний түүхээс болоод те янз бүрийн шинэ зүйлсийг нийгмээсээ болж молоод тийм ирсэн энэ одоо зүйлсийг бүгдийг гаж гэж үздэг байхгүй. Гаж зүгээр яг Библийг хэрэгэлсэн. Гэхдээ яг Библийн дагуу бол ярьдаггүй. Өөрийнхөө одоо гаргаж ирсэн аль үзэл санаануудыг шигдэх гэж Библиэлд шигд байгаа гэж шигдэх гэж оролцсон энэ үзэл сурталчдыг бүгдийг гаж урсгалж гэж хэлдэг. Зүгээр энгийн хүмүүс хараад энийг ялгахгүй аюу хэцүү шттэ. Тэр утгаар Христэд итгэж хүмүүс олон жил болсон хүмүүс ч гэсэн тэр сүм чуулганд очиод яг ялгааг нь олж харахад цаг хугацаа шаарддаг. Тэгэхээр тэр дунд одоо цэрэгт явж болохгүй гэсэн нэг гаж урсгал явж байгаа. Монголд байж байгаа. Тийм цэрэгт явж болохгүй, цус сэлбэж болохгүй гэсэн ийм одоо зүйлийг яг ярьдаг. Энэ бол нэг талаар энэ бол одоо нийгмийн бас аюул шүү дээ. Зүгээр нэг гаж урсгал биш. Нэг талаар бас нийгмийг жинхэнэ нөгөө нэг одоо бас бутлах гэх юм уу те. Нийгмийг одоо нийгэмд аюултай ийм юу л дээ. Тэгээ зарим орнууд ийм тодорхой ийм гаж сургаалуудыг ер нь бол тухайн улс орондоо байхыг одоо хуулиар хориглосон тийм улсууд хүртэл байдаг. Манайд болохоор хориглоогүй байна уу? Манайд л би байгааг утгад хориглоогүй юм болов уу гэж бодож штэ. Зөв. Тэгэхээр Христ итгэлтнүүд бол цэрэгт явж болохгүй гэж үзэх үү яах вэ? Тэг тийм байхгүй штэ. Хэрвээ тийм байсан бол энэ Европын нөгөө Христ итгэлт орнууд ч цэрэггүй л байна үстэй. Тий. Одоо Америкийн цэрэггүй байна үстэй гэж. Тий. Библиэлд бол цэрэгт яв иймэрхүү талаар юу гэх вэ? Ерөнхийдөө бол бүр Библиэлд нэг хэсэг дээр хүртэл олон хөвгүүдтэй хүн ерөөлтөрөө ягаад гэвэл даман хаалган дээр буюу одоо хотынхын хэрмэн үүдэн дээр дайснууд ирсэн байхад олон хөвгүүдтэй хүмүүс ямар аз жаргалтай өөртөө одоо юу яаж хамгаалж төлөвсөн. Тийм учраас одоо ихээс төрсэн умайн бэлгүүд гэж хэлж байгаа юм л да. Ихээс төрсэн тэр олон хөвгүүдтэй хүмүүс бол ямар их ерөөлтэй вэ гэж тийм ээ. Хүүхэд бол бурхнаас ирдэг бэлгүүд юм а гэдэг санаагаа хэлэхдээ ус их орноо хамгаалдаг. Ийм ард түмэн ямар ерөөлтэй вэ гэсэн юм одоо утгатайгаар хэлсэн байгаа. Зөв. Тэгэхээр эрэгтэй хүний үүрэг ройлыг бас тодтогч өгсөн байна шүү дээ. Тухайн үедээ Израильчууд бас ер нь бол өөрсдөө яг энэ Библийг бичигдэх явцад цэрэг татах, дайн тулаа хийх юм нөхцөл байдал бол байсан. Байлгүй яах вэ? Байлгүй бүр хуучин гэрээний тийм одоо бүр юун дээр шүүгчд гэдэг бүр ном байгаа захирагчд гэж заримд орчуулдаг. Тэр номон дээр хүртэл бүр бүхэл бүтэн тийм одоо үндэсний одоо жанжнууд тийм ээ. Улс үндэстнээ бурхаад буцаад бурхан дээр авчирдаг. Улс харийн одоо булан эзэлтээс өөрсдөө чөлөөлсөн ийм жанжнуудынхаа тухай хүртэл бичсэн байгаа. Тэгэхээр Христэд итгэдэг бол одоо би дайн хийж болохгүй гэсэн үзэл байхгүй гэсэн үг. Булан эзлэхээр дайн хийж болохгүй. Харин өөрийгөө хамгаалж одоо болно гэсэн утгатай. Иймэрхүү зарчмыг барьдаг гэсэн үг. Тэргүй байх тий. Өөрөө булан эзлэхээр явахгүй гэсэн үг. Тэгхийг хүсэхгүй гэсэн үг. Зөв. Тэгэхээр хэрвээ ямар нэгэн Христ итгэлтэй улс булан эзэлт хийгээд их юм бол Библи бас дахгүй байх гэсэн үг. Тий. Одоо дахгүй байх гэсэн үг байхгүй. Тэгэхээр одоо хүмүүс андуурж болохгүй л дээ. Библиэр л тийм байхгүй. Гэтэл одоо жишээлбэл Европын нэг колоничлын үе юу шүү дээ. Энэ колоничлын үед Христ итгэгч гэж ярьж ирсэн. Тэдгээр улс үндэстнүүд Африк, Азиудаар явсан, колоничлсан. Тийм үстэй те. Тэд нар яагаад чадсан бэ гэхээр Христ итгэгч учраас биш. Тэд нар техник технологийн давуу чанартай байсан. Тийм учраас чадчихсан нэр чинь төр улс одоо юу гэх
систем айл дээр ингээд гоё хөгжүүлсэн байсан те. Хөгжүүлсэн байсан. Тэгэхээр техник технологийн даваа тал байсан тэднэрт. Тийм учраас энэ бол улс үндэстнүүдээс явж одоо юу гэдэг нэг талаар колонч буюу одоо чухал гэрээнүүдийг хийж ирсэн. За би танаа одоо газрын белгийг аавна. Гэхдээ та нартаа одоо юу барьж өгөн ч гэдэг юм уу те, эмнэлэг барьж өгөн ч гэдэг юм уу те, иймэрхүү байдлаар. Тэр бол Христ итгэлээс болоогүй. Тэгэхээр Христ итгэлийг завхруулсан, морилгоснаас нь болж Христ итгэл юу вэ гэдгийг тодорхойлж бас болохгүй. Яг үндсэн баримт бичгийг нь унших Библийг. Тэгэхээр Библийг дагаагүй л байсан. Дагаагүй. Тэ ийм үйл явдлууд болсон. Мэдээж дэлхийд даяар болж ирсэн. Христ итгэлчид бүгдээрээ л мундаг хүмүүс, гоё хүмүүс гэж байл хэлж чадахгүй. Хүн л болсон хаа. Тийм зүйл зөндөл болж ирсэн. Гэхдээ Библи дээр бол ямар ч байсан. Библи бол тэрийг бол буруу гэж үзэж байгаа. Тэгэхээр ер нь бол одоо Библийг дагж байгаагаар нь л Христ итгэлийг дүгнэх хэрэгтэй болж шүү дээ, зөв үү? Тийм. За, боловсрал битгий эзэмш харин оронд нь Библийг уншаа гэсэн санаа байдаг. Харин бид одоо энэ боловсрал гэдэг чинь одоо Христ итгэлээс үүсэлтэй гэдэг байгаа шүү тийм. Библийг уншина гэдэг чинь ерөөсөл боловсролын үндсэн эхлэл болж байгаа юм байхгүй юу? Бүх хүмүүсийг бичиг бүсгтэй болгох хөдөлгөөн Библи унших хүсэл зорилгоос л эхэлсэн. Библи одоо хэвлэл одоо анхны пресс тийм ээ гүн бүрэгт анх эхэлсний шалтгаан нь Библийг л хэвлэхийн тулд тэр хэвлэх үйлдэл анх бий болж исэн. Тэр яг хоо Библи бол тэр бүх зүйлийн үндэс. Тийм ч учраас боловсролыг эзэмшиж болохгүй гэдэг бол Христ итгэлийнхний ярьдаг зүйл ерөөсөө биш. Ойлголоо. Харин ч бүр харин тэдний үүсгэсэн юм. Боловсрал гэдэг бол. За тэгвэл ийм юу байна? Өсөж дэвжиж болохгүй мөнхийн ядуу сэтгэлдээ цагаан сайлган байх ёстой гэж тийм үзэл суртал байх уу? Хэрвээ тийм байх юм бол бас жоох аюултай л тийм ёстой болохгүй. Зүгээр өсөж дэвжилгүй байх уу гэхдээ шунлаа дагаж болохгүй. За. Шунлын зүйлсээс хүмүүсийг өөрт байх ёсгүй зүйлээ хүмүүсээс авч болохгүй. Тийм ээ. Өөрийнхөө хөдөлмөрөөр өөрийнхөө зөвхт одоо шудраг одоо гарын үлсээрээ мэдээж хэрэг баяжих, сайжрах бол ямар ч асуудал байхгүй Библиэлд. Гол асуудал нь өөрт байхгүй зүйлээ хүмүүсээс урал хуурмаг замаар, зарилангийн замаар мэхэлж өөрийнхөө давуу талыг ашиглаж, байр суурь ашиглаж авч болохгүй. Гэж л байгаа. Тэрнээс биш зүгээр л ядуугаараа ингээл одоо тамир хормоогоо чирээд ингээд ажил хийхгүй явдаг тийм ингээд суугаад байгаараа гэсэн юм. Юусаа Библи дэрхгүй харин ч бүр тэрний эсрэг ярьж байгаа. Тэгвэл одоо бас яг ингээд зөвхөн ажлаас шалтгааллахгүй те ажил хийх чадваргүй ч юм уу яг бүр ингээ өөрөөс нь шалтгаалаагүй тийм хүмүүс шүү дээ. Тэр тал дээр тиймэрхүү хүмүүсийн тал дээр тэр хүмүүст харин сүм чуулган туслах хэрэгтэй. Тийм ээ. Одоо үгүй ерөөсөл одоо хараагүй тийм ээ. За тэгээд бас хэлний хөгжил бэрхшээлтэй ийм хүмүүст зориулсан боловсролыг бас христчид бий болгосон шүү дээ. Ерөөсөө. Тэгэхээр сүм чуулган унчин ядуу бэлэвсэн тийм ээ. Одоо нийгэмдэр өөрөө гараад өөрийгөө тэжээх чадваргүй ийм хүмүүсийг та нар туслах үүрэгтэй гэдгийг Библи хэлсэн байж байгаа. Тэр хүн тэр тусламж авж байгаа хүн нь чадсаар байж тусламж аваад хэвтэдэ гэсэн юм бол байхгүй. Чадахгүй бол одоо сүм чуулган бол энэ хүмүүстэй одоо тусалж энэ нийгэмдэр тийм ээ яг хүн шиг дигнитиг ярьдаг шүү дээ. Хүний тэр эрхэм чанарыг хөндөж тэр хүмүүсийг хүн шиг байлгаарай гэсэн ийм одоо үүргийг бол Христ итгэлийнх одоо Библи бол хэлдэг Христ итгэлд. Тэгэхээр яг өөрөөс нь шалтгаалаагүй бас ингээд хэцүү нөхцөл амьдарч байгаа хүмүүсийг бас ойлгодог гэсэн үг байна шүү дээ. Тийм тэгэлгүй яг тэр байтугай одоо жишээлбэл хүний 8-ны хохирогч болсон тийм ээ бэлгийн замын хүчирхийлэлд орсон янз бүрийн хүнд нөхцлөөр ингэж амьдарч эсвэл хар тамхи ч юм уу тийм ээ иймэрхүү зүйлүүд ороод ингээд өөрөө сүулт ингээд дийлэхгүй өөрөө ингээд тийм ээ энийг зохицуулж чадахгүй болсон хүмүүс зөндөө байгаа шүү дээ тийм ийм хүмүүст одоо тусламжийн гараа хүргэдэг газар чи ерөөсөл тийм ээ эртний үед бол сүм чуулганы нэг талаар сүм чуулган чи өөрөө төрөөрөө дамжуулж хийж ирсэн. Тэр утгаа зарим улсуудад иймэрхүү ажлыг ерөөсөө сүм чуулган даатгацсан байдаг. Сургууль одоо тухайн төр нь өөрөө. Тийм иймэрхүү ажлыг та нар хийгээд. Тэгээ төрөөс тодорхой хэмжээний дэмжлэг өгөөд та нар хийж чадна. Та нар л хий. Яг үл жинхэнэ сэтгэлтэй учраас энэ хүмүүсийг гоё байлгах гэсэн хүсэлтэй
Хүмүүс нь тэнд байгаа учраас. Тэднэр нь хийлгээд харин тэднэрт нь тодорхой хэмжээний тийм ээ одоо төрийн тусламж өгөөд ингээ байлгаж идэг юм газрууд хүртэлцэндээ байгаа. Би Хонконгд очиж исэн. Хонконгийн цэцэрлэг одоо баг боловсруулалтаас өмнөх хэсгүүд бүгд сүм чуулгантаар ят буддийн тийм ээ христийн одоо сүм дугнуудад улс нь өөрөө стандартаа тавиад та нар цэцэрлэг байгуулж болно гэд. Тэгэд мэдээж хэрэг нөгөө сүм нь өөрөө өөрийнхөө хүмүүсийг цэцэрлэгийн багш болгохоор сургаад одоо ихтэй боловсролтод сургуунгуудаа тэндээсээ буцаад тэдрийг улсын цалингаар цалинжуулаад тэгтээс тэр бүх зүйлийг өөрөө авч явдаг. Системийг авч явдаг. Тэнгүүд улсад ямар ч ачаалал баг болсон. Тэгэд маш энгийн ийм байдлаа шийдсэл байт юм бэл жишээл Хонконг бол. Тэгэхээр тэд чинь хүсэлтэй байгаа байхгүй. Тэгээд дээрэс нь хүсэлтэй учраас чадна. Тэгээд чин сэтгэлээсээ хийн. Сайн сайхан. Зүгээр л мөнгөтэй учраас гоё хийчихнэ гэж бас байдаггүй байхгүй. Хүнд чин сэтгэл нь хэрэгтэй. Тэгээд одоо хүний хүүхдийг сайн болгох хүсэл тэмүүлэнд байх хэрэгтэй тэнцээ. Тэрийг бол ямар ч мөнгөөр шийдэж чадахгүй байхгүй. Ямар ч боловсролог шийдэж чадахгүй бас. Тэрийг бол ерөөсөө сүм чуулганы одоо тэр хүмүүжлэр л тэр сургаалаар л хийж чадна. Тэгэхээр би бол тэгж л хэлнэ. Тиймэрхүү одоо сайхан зүйлсийг хараад бас манай ус ч гэсэн бас тодорхой хэмжээгээр энэ хүчийг ашиглаасаа гэж боддог заримдаа. Тэр сэтгэлийг бас гоё. Тэр сэтгэлийг зөв менежмент хийгээсэй. Менежмент хийгээсэй гэсэн ийм бол санаа. Одоо ингээл шоронгуудаар явж байгаа төрийн бас байгууллагууд л гэдэг энэ хөрх юм төрийн бас байгууллага гэдэг нэрийн ард Христ итгэгч өөрөө тийм итгэлтэй хүмүүс л явж байгаа шүү дээ. Ер нь бол аюул болон явж байгаа. Улсаас ямар ч мөнгө аваагүй. Тэгээ зүгээр туслая гэсэн сэтгэл өөрсдөө тэр хүмүүсийг амьдралд нь залуучууд алдлаа. Тэгээ тийм учраас шоронд орчлоо. Одоо энэ шоронд орсон ч гэсэн гэр бүл гэж байна. Хүүхдүүд нь гэж байна. Тэд нар сайн сайхныг хүсэж байгаа. Гэр бүлтэнд холбож өгж байгаа хүмүүс нь заримдаа захидлуудыг зөөж байгаа хүмүүс нь тэд нар байна. Гэтэ захидал мэгтэл зөөж болдгоо хаа. Болдгоо тий. Болохгүй. Тэгээд тиймэрхүү байдлаар тийм ээ ажиллаж байгаа хүмүүс л Христ итгэгч л биш үү. Хүсэл нь тэнцээ байгаа учраас. Тэ. Зөв. За тэгвэл Христэд итгээд хүмүүс гадагшаа гарч амьдрын энтер гэсэн бодолтой болоод нүгөө юу? Залуучууд ч юм уу. Одоо энэ залуучууд итгэгч Христч байна уу, Христчд биш байна уу? Ер нь л бараг тиймэрхүү юм ингээд манай нийгэм өөр ингээд хилээд исгүй шахаад байгаа юм шиг байгаа юм биш үү? Гол нь Христэд итгэнгүүд ингээ энэ бодол нь улам хөгжөөд байвал бас тийм бол байхгүй. Тэрийг бол мэдгүй. Ямар ч гэсэн манай цуглаанд би тийм хизээч одоо би ч бас нэг талаар бол үндэсний төлтөө юм. Юу гадагшаа гарч амьдрах. Тэрэн дээрээ тавсан бил би ч алга болцсон л байгаа шүү дээ. Тэгээд боломж бол байсан уу тий? Боломж байлгүй яах вэ? Одоо ч байгаа. Гэхдээ ямар шаардлага байхгүй. Монгол ус хамгийн гоё газар шүү дээ амьдрахад. Хамгийн гол нь гоё болохоор амьдраад нь эсвэл яг би одоо Монголд хайртай болохоор тий. Монголд хайртай. Дээрээс нь бас Монгол нэр амьдрах гоё газар шүү. Манай залуучууд заримдаа гадагшаад төгшөө явж үзчихэл мэддэг байхгүй Монгол гоё юм байна гэж. Үнэн дээр бол зүгээр гадаад хүмүүсийн өөр улсуудын бий болгосон тэр системний гуйлагчин болж амьдраад яхин тэнцээ очиод тэндээс нэг хэдэн төгрөг олоод тий. Нэг цаанаас нөгдөг нэг өвнгөө мөнгө төгрөгийг авах гал тэгээд энэ чинь яах юм. Зүгээр адилхан толгойтой адилхан биетэй хөлтэй хүмүүс улсгонол хөгжүүлээ л дээ өөрсдийнх нь чаддаг юмараа сайн ажиллаад. Гэхдээ одоо ингээл одоо энэ янз бүрийн одоо хээл хахуул манай энэ одоо бас асуудал байна шүү дээ тийм ээ. Энийг одоо тэгэл муу хэлээд өөрчлөгдөхгүй шүү дээ. Өөртөө ирэл ажиллаж ижил зүг болгоно. Үр хүүхдэд зөв хүмүүжлэх хэрэгтэй байна. Тэ? Айгуу мохоо хүмүүжилж байгаа шүү дээ. Хүний хүүхэд гисэн маань чи яагаад тэгээ сэргэлэнтэйгүй юм ч гэдэг юм уу те. Ингээ хүмүүжиж эхлэж яаж тэр хүүхдүүд чинь болоод зөв сайн ус төрч болох юм. Тэгэхээр тийм би бол өстой хүмүүсийг гадаадд явж тэнцээ амьдрах нь бол дуртай биш. Заахын боловсрлоолог, заахын нэг хэдэн төгрөг олоод нэг хэсэг байжгаад тэгээ ирээсэй л гэж боддог. Библиэл дээр нэг хорно хайрлахлаараа юм хүн байд юм уу? Ер нь гадагшаа гараад хаана гоё вэ тийш нь яваад гараа гэсэн үзсэн аа. Яг уу ерөөсөл энэ дэлхий бол ерөөсө бурхны хүндрэлтэнд өгсөн нэг талаар бол бид нар бол global citizen гэх юм уу та тийм ээ одоо дэлхийн иргэн Монгол улсын иргэн гэхдээ бас бид нар дэлхийн иргэн хаанч явсан энэ бол бурхны бүтээл хаанч явсан бид нар бурхны бүтээлийг л харна сайн сайхныг нь харна зүгээр хүний бий болгосон нийгэм байна тийм ээ энэ нийгмийн сайн муу гэж юм бол байгаа
Тийм биз дээ, Тий. Гэхдээ улс үндэстнүүдийн арьс өнгөний өнгнөөсөө болоод тэр нь сайн муу гэдэг юм бол байхгүй. Үндснийхээ хувьд бурхны юмд яг адилхан. Зүгээр дайн дэжинтэй улс оронд амьдрах, амар тайван улс оронд амьдрах хоёрын хооронд ялгаа байгаа л та. Тэгэхээр тиймэрхүү улс оронд байгаа хүмүүс аль болохоор дайж зүгтах хэрэгтэй болно л доо. Тэ өөр хөвгтэй өөрсдийнхээ аймыг хамгаалахын тулд. Монгол тийм байхгүй шүү дээ. Монгол тийм юм болчихгүй байна одоо. Мэдээж хэрэг амьдралын одоо төвшин хүнд хэцүү явдал зөндөө гоо. Гэхдээ Монгол улс ядуу улс биш. Би Африкт очиж үзсэн. Азийн зарим орнуудаар явсан. Мадагаскар гэдэг одоо хүүхэлдэйн кино байдаг шүү дээ. Тэр улсад очиж үзсэн. Бид нар хажууд нь хамаагүй баян хүмүүс. Гэхдээ яг тэгэл хамгийн ядуутай харьцуулбал ави баян гэдэг юм бол бас юу шүү дээ. Тэгэхээр баян ядуугийн ялгаа бол ер нь бас нэг талаар бас харьцангуй шүү дээ. Харьцангуй. Би зарим хүмүүсийн хувьд бол баян, зарим хүний хувьд бол би ядуу. Тийм үстэй тий. Тэр тухайн хүн хинтээ харьцуулж явах болоод. Монгол бол ерөнхийн гэж зүгээр төвшнийг харах юм бол хэрвээ та өнөөдөр идэх хоолтой тэгээд тодорхой хэмжээний боловсралтай бол дэлхийд та хүн амын дээдлийн 20% нь явж байгаа шүү дээ. За тэгэхээр ямар ч байсан нэг тийм гадагшаа гараад байгаарай. Гадаадд гоё шүүс санааг нэвтрүүлж. Би бол яг тэгж Христ итгэлийн одоо пасторч гэдэг юм уу тийм сүм чуулганд тэгж ярьдаг гэдгийг бол би мэдэхгүй байна. Зүгээр яг хэвдээ хүний амьдрал болсон хойно хөв тавилан янз янз л байдаг. Хүмүүс гадаад гараад явж л байдаг. Зарим нэг Христ итгэж хүмүүсийг би тань гадагшаа гарцсан амьдарч байгаа. Зарим Христ биш тийм ээ. Ийм хүмүүс бас байна. Гадагшаа гараад амьдарч байгаа. Яг итгэл үнэмшлээсээ болоод тэгсэн гэж бол би хэлэхгүй. Тэр бол хүмүүсийн л өөрсдийнх нь амьдралын сонголт л байгаа гэж би бодож байна. Би бол хизээч хүмүүсийг гадаадд очиж амьдрал тэр бол гоё гэж хизээч хэлэхгүй. Тэрийг бол харин ч эсрэгээр нь Монгол бол хамгийн гоё амьдрах газар шүү дээ гэж ирдэг. Тэгээд яг хуу пасторны хувьд чуулганы одоо яг тэр нөгөө хүмүүст заадаг тэр эндэр дээрээс пасторудад одоо Библийн дагуу за ер нь бол гадагшаа гарах хэрэгтэй байгаамаа гэсэн нэг тийм үзэл санаа нэвтрүүлэх шаардлага гардаг уу ер нь? Хизээч тийм байхгүй. За тэгвэл тэгээд хизээч одоо пасторууд тийм хүн ярьж байгаа бол тэр зүгээр л одоо нэг үндсэрхэг үзэлтэй өөрийнхөө хувийн ямиг ярьж байгаа л хүн болж таарна. Үүдэг биш үндсэрхэг гин үндсэрхэг дадрахыг үзэлтэй гэж дадрахыг үзэлтэй тийм одоо тиймэрхүү л одоо хүн л болж таарна. Тэрнээс биш Библийн дагуу хизээч тийм одоо юм ярих боломж байхгүй. За тэгвэл таны хувьд за энэ үзэл санаа нь ер нь Христ итгэлийн хувьд бас монголчуудад жаахан аюултай байж болохын гэж боддог тийм үзэл санаа байгаа юм. Христ итгэлийн одоо дотор уу? Тий одоо та одоо Христ итгэлийн үзэл санааг мэдж байгаа. Та бас Монголын соёлоо мэдж байгаа. Монгол хүмүүсээ мэдж байгаа. Энэ нь монгол хүмүүс жаахан аюултай шүү гэж боддог тийм зүйл байгаа юу? Үгүй. Тийм бол өстой байхгүй. Өстой байхгүй юу? Өстой байхгүй. Ямарыг нь одоо яг аюултай гэж хэлэхүү гэдгээс бас болно. Хүмүүсийг зөв шударга болгож байгаагаар юу. Альва худал хуурмагт оролцох чадваргүй болгож байгаагаар нь. Аюултай гэж үзэх үү? Гэхдээ яг мэдээж ингээл гоё эсрэгцүүлэл сайн талаас нь ярих юм бол танд ярих зөндөө сайн байгаа л бахал та тийм. Тийм юу байхгүй тий. Одоо яг ялтч байхгүй одоо жишээлбэл одоо улс төрч гэдэг юм уу альва газар байгаа худал хуурмаг зүйлтэй хөл нийлүүлж болохгүй гэдэг бол юм их л хийж байгаа. Гэтэ тэр бол миний бодлоор буруу талаасаа хийж байгаа гэж би бол бодохгүй байгаа. Тэр зүгээсээ бол маш олон хүмүүсийн хувьд бол Христ итгэлийнхэн бол аюултай хүмүүс гэж харагдчих болох юм. Яг тэгвэл тэрнтэй нийцэхгүй учраас бидний хэлсэнтэй одоо санал нийлэхгүй учраас. Христэд худал хуурмаг замаар штэ. Худал хуурмагийн тухай ярьж байна. Худал хуурмаг, залмих, хорлол сүйтгэлж гэдэг юм уу те. Иймэрхүү замаар альва зүйлийг хий гэсэн хувилданд бол орж болохгүй гэдгийг бол заадаг. Тэгж орох нэг талаар дургу чадваргүй болно гэсэн үг. Тэгээ тэр талаасаа муу гэж хийж болохгүй зү тийм. Тэгээ харин ч сайн болгож байгаа зү нийгмийг сайн болгох юм бол Христ итгэж хүн улс төрд орж болохгүй гэсэн юм байна. Баггүй шүү дээ. Улс төрч Христ итгэгчид одоо тэгэл зөндөл шүү дээ. Тэгэхээр таны хувьд бол яг хувь талаас энэ үзэл санаа бол монголчуудад жоох аюултай байдэ. Энийг нэвтэйхэн зохицуулчих юм бол ерөнхийдөө гайгүй гэсэн юм байхгүй мó те? Ёстой тийм мэдэхгүй юм байна. Би бол бүр нэгч байхгүй гэж. Бүр нэгч байхгүй байна.
Би санахчгүй байна. Хэрвээ байгаа бол надад нэг хэлээд өгөөч. Энэ ч аюултай Би биш үү, зөвшөөрөөд тий. өгье тий. Тий. Тэгвэл ер нь үнэхээр аюул байхгүй юм бол те Христ итгэл үнэхээр монголчуудад аюулгүй юм бол хүмүүс ер нь яагаад ийм наачс амар аюултай шүү гэж яриад ийн гэж бодож байна. Хүн мэдгүй юмдаа л юмнаас айдаг. Мэдгүй ижиж л яриад идэх хөхгүй. Надад хүртэл тэгж ижижсэн. Ааштай аюулт наа чи гадаадд явуулга байвал яана гэл. Гэхдээ тэгээд явуулга байсан бол би нэг юм мэдрэх ёстой үстэй. Нэг хүн намайг нэг явуулаад намайг ингээл гүгэлдээдээ дандаа гэж мэдэн штэ. Тийм байхгүй юм чи яах юм. Та одоо гадаад хүмүүстэй бас харьцсан үстэй. Харьцсан штэ. Харьцалгүй яа энэ чинь яг ерөөс ийм Явуулгын шинж чанар бид нар ч харахгүй. дэлхийн одоо иргэн болцсон гэдэг байгаа штэ. Тийм учраас бас яг үдэ нэг талаас бас гадаад хил уснаас болоод тийм ээ бас хүмүүстэй харилцаа боломжны одоо нэгдэж байгаа юм л да. Тэгэл тэр одоо жишээлбэл тийм үдийн Христ итгэлд улс үндэстэн бол адилхан биш шүү дээ. Жишээл англи хүн нэг янз байна. Тийм үстэй Америк хүн нэг янз, Солонгос хүн нэг янз, тий. Япон хүн нэг янз. Тэр чинь өөр гэсэн улс, өөр гэсэн үндэстэн, өөр гэсэн соёлтой шал өөр хүмүүс. Ганцхан биднийг нэгтгэж байгаа юм зүгээр Библиэд итгэдэг хүмүүс. Христ итгэлч хүмүүс. Тэгэл болоо. Тэнд ямар ч явуулга юу ч байхгүй. Одоо өөрөлдөл юу гэдгийг одоо нэг л их манайхан айгуу тийм өрөвдөлтөө жалга домны өөрчлөг адилхан юм боддог байхгүй. Штэ Есүс юм бол ингэх гэж байна. Үгүй яах ч тийм зохион байгуулсан тэг бодоочгүй юм их заримдаа ярьж идэг тий. Тэгэхээр яг тэр нэг олон үндэсний хүмүүстэй харилцаад явж байхад таныг нэг явуулаад байгаа хүн бол байхгүйсэн үү те? Мэдхгүй тийм өстой мэдхгүй байна. Ер нь ингээд нэг үзэл санаа яг ингээд нэг шургалцсан те нэг тиймэрхүү далд аюул маяул танд мэдрэгдээгүй юу? Үгүй. Тэр хүмүүс зүгээр мэдхгүй болохоор л аюултай гэж яриад юм гэж үү? Тийм хүн ер нь мэдхгүй юмнаас л их хайдаг. Одоо жишээл хэрвээ тийм л юм байсан юм бол одоо тэгэл энэ дэлхийн одоо энэ олон энэ чинь ганцхан Христ итгэл гэдэг чинь зөвхөн барууны юм биш шүү дээ. Ерөөсөө дэлхийн Христ итгэлийн үндсэн гол одоо хүн амынхаа хувьд шүү дээ тийм ээ. Гол жинг Аз, Африк эзэлж байгаа. Европч биш. Америкч биш. Хүн амынхаа хувьд шүү дээ. Хүнийхээ тоогоор. Аз одоо Африкууд л эзэлж байгаа шүү дээ. Эсэм дээр. Зүгээр иргэншлийнхаа техник технологийнхаа шинжлэх ухааныхаа хөгжлөөр бол манлайлагчд нь бол барууны орнууд мөн. Тэд нар бол Христ итгэлийнхаа хувьд бол нэг том биш. Тийм л байгаа. Зөв. Тэгвэл хүмүүс одоо мэдэхгүй юмнаас айгаад байна гэж байна те. Тэгээ яг тийм юм байгаа бол одоо ингээ хэлэх хэрэгтэй. Одоо яг бодит аюул байвал хэрэг бодит аюул байвал хэлэх хэрэгтэй шүү дээ. Хэрвээ тийм байсан бол манай бас Монголын одоо үндэсний аюулгүй байдлын зөвлөлт чинь бас биднийг аль хэдүүнээ барьж аваад баримжилсан байж байгаа шүү дээ. Хамгаална шүү дээ. За тэгэхээр бас нэвтрүүлгээрээ дамжуулаад хэрвээ Христ итгэлийн талаар яг бодит аюулыг таавалж харах юм бол яг бодит аюулыг гаргаж ирээд баталгаа байх юм бол тэрийг бол мэдээлэх хэрэгтэй байна тий. Ялангуяа зөвхөн ингээд юунд ч биш. Христийнхэнд хэлээд эсвэл сошиал дээр ч биш бүр цагдаад хэлмээр байна тий. Тийм цагдаад хэлээ. Тэр ямар аюул нь хаана гэдгийг мэдүүлээд одоо тагнуулд хэлдэг ч юм уу тийм ээ. Ийм байдлаар явах. Бид нар зүгээр л сайхан Христ итгэсэн Монгол улсын зүгээр иргэдэл байж байгаа шүү дээ. Ямар ч явуулга юу ч юу байхгүй. Тийм тэгэхээр тэрнийх аюултай болчоод одоо бид нар одоо өөрсдийнхөө үндэснийхээ аюулгүй байдлын эсрэг ажиллаал байж байгаа. Ямар юм байдгийг тийм гинэн дээрэс нь хүмүүс зүгээр ингээд санаж бодож байгаа айгу гинэн одоо ярьдаг байхгүй юу. Ингэсэн байх мах гэл. Тэг ямар ч батлагдаагүй тийм юм яриад тийм. Та тэгвэл Христ итгэлийн одоо тэр цаад нэг нууц бодлогын талаар хуваалцаач. Ямар бодлого ямар байгаа тэр тийм нууц бодлого байхгүй тий. Мэдгүй би л ямар ч юм мэдэхгүй юм байна. Би хамгийн нууц гэх юм бол ерөөсөө л би Есүсийн тухай бол ярьсаар л байх болно. Тэгвэл яг ямарчхан цаад зорилго нь юу юм? Христийн талаар ярьж байгаа цаад зорилго. Ерөөсөө л энэ бол манай Монгол улс, манай үндэстнийг, Монгол хүмүүсийг одоо сайн сайхан түргэх, аз жаргалтай болгох, гэр бүлүүдийг, хүмүүсийн амьдралыг хамгийн одоо байж болох одоо сайн сайхан түргэх ийм л итгэл үнэмшлэг гэж би итгэж байгаа. Тэрэгдэг мэдээж ярьсаар болно, мэдээж ярьсан учраас та нар хүлээж авах судахтай биш. Хүн бол өөрийнхөө сонголтоор тийм ээ Христ итгэх үгүй юу гэдгийг бол өөрөө сонгох. Сонгоно шүү дээ. Тэр бол ерөөсөө тэр хүний л асуудал. Зүгээр миний хувьд бол Христ итгэлийг Монгол улсад, Монгол оронд тийм ээ үнэн зөвөөр таниулах,
хүмүүсийн аж амьдрал сайн сайханд энэ Христ итгэлийн хамгийн сайн сайхан зүйлсийг хүргэх юм л одоо зорилготой, хүсэлтэй. Тэр нь танд ямар ашигтай? Тэр бол одоо мөнгө төгрөгийн ашиг гэхээсээ илүү одоо миний эх орондоо сайн сайхныг үлдээж болох хамгийн сайн зүйл л гэж би харж байгаа учраас. Тэр хүнийг бас ингээд нэг юу яаж болно шүү дээ. За одоо энэ хүн ямар учраас энийг хийж чинь вэ гэдгийг бас ингээд бодох хэрэгтэй болно шүү дээ. Тийм. За тэгээ бодлоо энэ хүнд ашигтай байвал энэ хүн ашиг олох гэдэг хийгээд байгаа юм байна. Ингээ ойлгомжтой болчих чинь тий. За энэ хүн яга ажил хийж гин ойлгомжтой мөнгө аваад амьдралаа залгуулах гэдэг юм байна гэдэг утгаараа. А та ягаад энийг хийж нэхэр эдийн засгийн ашиг гэхээс илүүтэй одоо энэ бол ингээд үндэснийхэн төлөө мөлөө. Тэгэхээр яг энэ одоо нэг тийм багш хүн би ч одоо бас л багшлалтаа анхны мэргэжил маань багш хүн бол яг хүүхдүүдтэй айгүй их сайхан юм заагаад юм ойлгуулад хөлийн одоо дөрөнд гаргаад гарын ганцганд хөлийн дөрөнд гаргачих юмсан гэсэн ийм хүсэлт юм л яагаад ямар ашигаас хийж тодорхойлоход хэцүү. Тийм цалингаа бас тэр чинь сүртэй биш шүү дээ бас манай муу багшийн цалин ч өнөөдөр бол жишээлбэл тийм ээ. Тэгтэл тийм их хүсэлт юм л байдаг. Би хүүхдийн ордны бүжгийн дугууланд байсан. Манай жаргал сайхан гэж бүжгийн багш гайхалтай одоо хүүхдийн нөлөө өөрийнхөө амьдралыг зориулсан тийм хүн байсан. Үнэхээр өстой хүүхдүүдийг ингээд аюу гоё ингээд энэ бүжгийн урлагт бүр дуртай ингээд аюу олон хүмүүсийг тийм болгосон. Энэ бүжгийн урлагаар ингээд өөрийнхөө амьдралыг залгуулсан хүмүүс зөндөө. Ийм хүсэл тэмүүлэлтэй явжсэн. Манай багшид бол ямар ч өөрт нь хувь хүнд нь ашиг байгаагүй. Өглөөн цорой бол хүүхдүүдтэй зуралд нь маш их шууган эдийн засгийн өрөөгөөж багтаа. Эдийн засгийн өрөөгөөж маш багтаа. Гэхдээ өөрийнх нь тэр хүсэл тэмүүлэлтэнд байсан. Яг тэгж зөөрлж болох юм. Одоо миний энэ Христ итгэлийн талаарх Монголын Христ итгэлийнхнийг улам илүү сайн хөгжүүлэх, энийг улам илүү нийгэмдээ өрөөгөөчтэй ийм одоо итгэл үнэмшил байлгах, хүмүүсийн амьдралыг тийм ээ одоо сайн сайханд хүргэх, залуучууд залуу гэр бүлүүдийг салгах, одоо хүчирхийлэл энэ бүх зүйлээс хол байлгах юм хүсэлтэй. Шээлээ. Христ итгэлийг ер нь гадны шашин бол харийн шашин гэж хүмүүс яриад тэрэн дээр нь бол одоо харийн гих ямар утга байгаа юм бэ? Ямар одоо логик байгаа юм бэ гэсэн олон тайлбаруудыг бас манай нэвтрүүлгээр ч гэсэн хүмүүс ярьсан. Гэхдээ танаас яг энэ харийн шашны талаар санагдах юм. Магадгүй тий. Гэхдээ манай яг итгэмээргүй подкастер бол биш баг. Тийм. Яг уу харийн шашны талаар таны яг бодол одоо энэ харийн юм чинь аюултай юм шүү гэж бас тий. Яг үү харин гэсэн болгон бас яг харих биш л дээ. Одоо жишээл бидний өмсөж байгаа хувцсууд бүгдээр харин үүдэлтэй. Тэгэхээр бид нар өөрсдийнхөө болгоод өдөр тутам хэрэгжилж байгаа. Одоо энэ бидний хэрэгжилж байгаа микрофон чихвч монголчууд бүтээгээгүй. Тийм ээ. Харин юм болгон буруу гэж юм бол байхгүй. Тэр байтугай үзэл суртал хүртэл Монгол социализм орж ирэхэд л аль хэдүүнээ барууны эмнэлэг сургууль барууны стилийн яаж сурах ёстой нэг хуучин шавлан суух энэ арга барил чинь байхгүй болоод танкмаар хичээл сурагч багш гэсэн энэ одоо ойлголтоор сургууль маань явсан. Одоо ч гэсэн явж байгаа. Энэ бол буруу юм ерөөсөө байгаагүй. Сайхан л байна. Тийм ээ. Одоо хүндрэлтний үүсгэн бий болгосон, хаанагтай үүсгэн бий болгосон бүх зүйлэл харих муухай гэдэг юм бол бид нарт одоо өнөөдөр хэрэглэх юм их ховорхон болно. Бид нар гадаад улс руу вагоноор явж гин, машинаар явж гин, онгоцоор явж гин. Харин Монгол юм ал хэрэглэегүй сайхан морионал тавих хэрэгтэй шүү дээ, тийм ээ. Тэгэхээр ийм өрөөсгөл ойлголтыг нэг талаар бас манай залуучууд нэг тэгж хүлээж авах болцсон баха гэж би бол сүүлийн үед бодож байгаа. Яг хоо манусийн үе бас байна. Одоо шүү дээ харин гал одоо Монгол одоо нөгөө дээлэн өмсөл нөгөө этэн готлол өмсчиж их Монгол болчихоо л да. Цэжид дэлдэл байвал яг Монгол болно гэдээ ойлгоцсон тэр ойлголт. Үгүй шүү дээ. Ерөөсөө бид нар энэ улс үндэстнээ сайн сайхан түргэх дэлхийн ямар сайн дэвшилтэд тийм ээ арга техник юу вэ? Бүгдийг л хэрэглэх хэрэгтэй. Яг тэрнтэй адилхан. Нэг талаар Христ итгэл бол ер нь бол дэлхийн гэж ярьдаг л да. Дэлхийн одоо шашин, хэрвээ шашин судлаар ярих юм бол дэлхийн том шашнуудын нэг нь шүү дээ. Томоос том нь. Ер нь бол хамгийн хүн амтай нь. Дэлхийн шашин гэж явна гэсэн үг. Тэгэхээр яг уу харьяалал байхгүй. Тийм, еврейчүүдээс анх үүссэн. Гэхдээ еврейчүүд өнөөдөр Христ итгэлийнхэн биш шүү дээ. Чи юдэн шашинтай хүмүүс өнөөдөр.
Тэмсэ тэ. Тэгж явж байгаад одоо маш нэлийн анхны одоо үүссэн 200-300 жилдээ Хойд Африк болон Азийн хэсэг явж байгаад тэгээд одоо Константинополоос болоод одоо Турк өнөөдрийн Турк ч одоо ингээд нэг Аз хэсэгтэй Европ хэсэгтэй шүү дээ. Тэр хэсгээр ингээд дамжин Европ руу одоо энэ итгэл үнэмшин гарсан тухайн үеийн Ромын одоо төрийн шишин болсон. Эзэнт гүрэнд байсан маш олон одоо Европын улс үндэстнүүд бол өөр гэсэн одоо шашнуудтай байсан. Тэд нар бүгд байхгүй ус одоо грек шашнууд гэсэн өнөөдөр байхгүй шүү дээ тийм ээ. Бид нар одоо ингээл Тор гэл нэг одоо кино надаас л хуучны тэр нөгөө одоо тэр одоо паструуд мад Хермес центр гэл тэднийг хараад идэг болохоос биш өнөөдөр байхгүй шүү дээ тэд нар чинь. Тэгээ бүгд Христ итгэлээр ингээд солигдсон бүгдээрээ. Сайн сайхан байсан бол авсан байгаа шүү дээ тэд нар чинь тийм ээ. Тэгэхээр би бол Христ итгэлийг бол зүгээр нэг юм ямар нэгэн улс үндэстний төлөөх улс үндэстний шашин гэж бол харахгүй байгаа. Зүгээр л энэ бол дэлхийн тийм ээ хүн төрлөختөнд одоо зориулагдсан ийм итгэл үнэмшил. Би бол бүр итгэгч хүний хувьд юу гэж үздэг гэхээр хүн төрлөختөн өөрөө ерөөсөө л энэ Христ итгэлийг л хүлээж авсан энэ нөхцөлдөл тийм ээ жинхэнэ энэ ертөнцийг бүтээсэн тэр бурхантайгаа эвлэрнэ гэсэн энэ үзэл одоо баримтлалтай. Тэгэхээр Христ итгэлийг би бол гадаадын гэж хэлэх нь бол би онгоц хэрэглэхгүй би зөвхөн мориороо явна гэж хэлж байгаатай адилхан сонсогддог. За тэгвэл та одоо Христэд итгээд 30 жил болсон байгаа. Зөв. 30 жил. Христэд итгэсэн одоо энэ 30 жилийн хугацаанд гаруй шүү. Маш 30 гаруй жилийн хугацаанд тий. 33 моров ч юм уу. Тий. Христэд итгээд хохирсон. За Христэд итгээд за ийм хүмүүс бол ер нь итгээд юм байли шүү. Надад ч тий. Одоо хохироод дуусна шүү гэхээр зарим хүмүүсийн хувьд ястаа мэдгүй хүмүүстээ тарж ирсэн үү? Ястаа мэдгүй мэн. Зүгээр яг өөрөөсөө эстийн цуглаанд явж байгаа л одоо яадгийн болоод болцсон ийм хүмүүс бол зөндөл байгаа л да. Жижиг тэр хүний л өөрсдийнх нь сонголт шүү дээ. Би зүгээр хохирсон гэж бол харахгүй байгаа. Зүгээр харин яг тэр тухайн үедээ Христ итгэлийн сүм чуулганд ясан ямар зорилгоор ямар сэтлэр яах гэж явж исэн юм ойлгохгүй зүгээр цагаа өрөөд гүгээд исэн юм болов гэж л бол одоо дүгнэн хэрвээ хэн нэгэн хүн би Есүс яваад амьдралаа тийм ээ одоо өрн тараа хийчлээ гэж хэрвээ ярьж байгаа бол тэр хүн өөрөө юунд ирээд яаж явж байгаа мэдгүй л тийм ээ зүгээр одоо цагаа өрдсөн байна гэж өөр сэтгэлтэй явж исэн юм байна. Ямар ч гэсэн Христийн тухай, Библийн тухай ойлгоё гэсэн бодолгүйгээр. За тэгвэл ойлгосон хүмүүсийн хувьд би бол өстой баяр хөөртэй өнөөдөр үнэхээр бурхныг олсондоо талархаж гэн л гэж ярина л гэж би бол бодож байна. Би бол тэгнэ. Христ итгэсэн өөр олон одоо маань сүм чуулганы хүмүүсээс би эзэж би Христ итгээд өстой амьдралаа өөрчлөө шүү гэж ярьж байгаа хүнийг бол өстой сонсоогүй. Тий. Тэр зарим нэг хүмүүс иймэрхүү хүмүүс ер нь Есүст бити итгээрээ ийм хүмүүст бол зөгтгөн билээ шүү гэж бодох хүмүүс байгаа. Зохихгүй гэдэг зүйл бол байхгүй. Бүх хүнийг харин ч бурхан өөрийнхөө энэ аврал дээрээсэ гэсэн ийм хүсэл байгаа. Зүгээр юу гэдгийг Христ итгэлийг зүгээр л одоо ямар нэгэн кампани, ямар нэгэн ашиг олдог газар гэж ойлгох юм бол ирэх шаардлага байхгүй. Энэ бол зүгээр л итгэл үнэмшил. Энэ бол үзэл санаа. Тийм биз дээ, тийм ээ. Энэ бодит үннийг ярьдаг газар гэж би бол боддог. Энийг ойлгох гэж одоо сүнслэг гэрэл хайгуул хийж байгаа хүмүүс ирдэг газар. Болохоос ашиг хонжоо ямар нэгэн охин харах гэж ч юм уу те эсвэл ямар нэгэн нийгэмшиг гэж ирэх ийм одоо ямар шаардлага байхгүй. Өөрөө сүнслэг гэрэл хайгуул хийж өөрийнхөө амьдралыг өөрчлөе, би өөр шин зүйлийг олгож мэдье. Би яг ямар учиртай өнөдөр энэ дэлхий дээр амьдраад байгаа, миний амьдрал ямар учиртай юм, би яах гэж энэ ч байгаа юм, тэ? Христ итгэлийн тухай юу хэлдгийг үнэхээр бурхан байгаа юу? Есүс Христ яг хэн бэ гэдгийг мэдгэж байгаа хүн бол сүм чуулганд ирсэн маш оновчтой болно. Зүгээр л нэг ашиг хонжоо олъё, тэ? Зүгээр юу гэдэг нэг охиныг дагаад тийм ээ тэрнтэй гэрлэхийн тулд ирээч гэдэг юм. Энэ шал өөр зорилго учраас тэр хүнд ямар ч одоо юугүй ашиг байхгүй гэсэн үг л дээ амьдралд нь зүгээр яг хөө тийм зорилгоор ирээд учрыг нь ойлгоод явж байгаа хүмүүс зөндөл байгаа л да. Зөв. Тэгэхээр одоо за англи хэл зааж өгье эсвэл инги тгий гээд хүмүүсийг авчираад тэгэнгүүтээ одоо тэд нарт ингээ Христийн сайн мэдээг яриад тэгж байгаа юу байгаа юу?
Яг хөдөө 90-ад онд бол байсан. Ягаад гэвэл тэр чинь хэрэгцээ нь байсан байхгүй. Хүмүүс компьютер сурмаар байна шүү дээ. Англиар сурмаар байна. Тэр чинь боломж нь бас муу байлаа шүү дээ. Бүх газар заадаггүй байлаа. Хүмүүс өөрийн гэсэн юм хувийн компьютертай байдаггүй байлаа. Тэр нөхцөлд бол яг хуу сүмээр дамжиж ирсэн олон гадаадын хүмүүс хэрэгцээг нь хараад Монгол залуучуудад хэл заая гэж иржсэн зөндөл юм байна. Нөгөө English is a second language гэж бүр хүртэл байгуулга байдаг шүү дээ Монголд олон дандаа христийн байгууллагууд шүү дээ. Олон залуучууд тэрэнд хүмүүс Христ итгэнэ үү итгэхгүй юу хамаагүй зүгээр л англи хэлийг заая ертөнцид дэлхийн ертөнцид танилцдаг тийм энэ хэлээр дамжуулан гээд энийг одоо заасан олон одоо хүмүүс гадаадаас ирээл 1 жилээр 2 жилээр 3 жилээр те ингээ англи хэл заачаар буцдаг ийм хүмүүс зөндөл байсан. Яг хоо энэ хугацаанд яагаад би ингэж ирж байгаа вэ? Би зүгээр л сайн хүн учраас би өөрөө сайн учраас та биш. Есүс бурхан намайг чамд илгээсэн гэдэг хэлэх нь буруу биш шүү дээ. Тэр хүмүүсийн өөрийнхөө үннийг л хэлж байгаа шүү дээ тэр хүмүүс. Тэгэд би Христэд итгэж хүн учраас миний хүсэл зорилго бол чи бас Христ итгэсэй гэж хүсэж байна гэж хэлэх бол юу нь буруу байгаа. Тийм үстэй тийм. Хүн болгон л өөрийнхөө одоо итгэл өмчлөлийг бусдад үнэмшүүлэхийг итгүүлэхийг хүсэж байгаа. Тэгэл тэдний л нэг. За тэгэхээр хүмүүсийн амьдралд бас юу байгаад байна л та. За нийгэмд одоо аюул учруулдаг хүн байна тий. За одоо нийгэм бол гайгүй юм шиг байна. За одоо яг ингээд түүх мөхийг харахаар бас нэг амар ч юм биш юм байна. Библийн харахаар уулан зөвл юм байна гэж бодлоо. Тэгсэн хэрнээ л нэг боломжтой байгаад байна. За одоо жишээ нь хин нэг хүн Христийн сүм чуулганд очлоо. Христийнх нь одоо саналыг хүлээж авлаа гэх юм бол нэг ямар нэгэн байдлаар ашиглуулчих вэ? Эсвэл одоо юу гэдэг юм. За ягаад ч юм нэг л болгоомжлоод тах. Болгоомжлох нь бол буруу биш. Миний бодлоор болгоомжлох хэрэгтэй. Тэгээд яг Христийнхний нэрийг бариад юу ч явж байгаа юм бэлээ. Тэ? Бид нар хэлж мэдэхгүй шүү дээ. Христийн гэсэн болгоныг бид нар мэдэхгүй шүү дээ. Угаасаа. Ямар ч хүн хаанаас ч ирээд Христийн сүм чуулганы нэрийг бариад тийм ээ эсвэл сүм чуулган бүр дээр байтгаа нэ гэд тэ. Ямар ч зорилгоор ажиллахыг бол бид мэдэхгүй. Болгоомжтой л байсан дээр ер нь бол гажуусгалууд бол маш одоо залтай ажилдаг. Гaj биш зүгээр л одоо өөр зоригтой зүгээр сүмийн одоо талбаанд ор тийм янз бүрийн буруу зүйлүүд ороод ирэх үү гэж би бас боддог. Ер нь бол. Тийм одоо Монгол улсынхаа бас үндэсний аюулгүй байдлыг хангаж л байх хэрэгтэй. Тийм одоо ингээд нэг сайн сайхан зүйлийг ер нь л ингээд альва муу зүйл дандаа сайн сайхан юмны дор яадаг. Ингээл та нар сонсдог шүү дээ тийм ээ. Ингээл католик сүмийн дор ингээл аимшигтай нөхөр байж байгаа олон хүүхдүүдийг хүчрхийлсэн явдал гарч ирсэн. Тэр бас аллах хүртэл хийж исэн сүмийн доор нуугдсан байсан хүн. Сүмээс одоо сэжиглэхгүй байх гэж бодоод тэр дотор орцсон. Тэр дотор холилдсон явж исэн юм. Дүүх зөндөл байгаа шүү дээ. Гадаадын орнод ч байж байгаа. Монгол бол арайч аллах малах тийм бол байхгүй л байна л да. Зүгээр их болгоомжсон зөв. Зүгээр христийнхний одоо яг Монгол удирдагчд тэ Монгол одоо хүмүүс өөрийнхөө монгол хэлээр сургаалаа заагаад ингэ явж байгаа газар бол гайгүй. Зүгээр янз бүрийн гадаад матад хүмүүс ихтэй те гол удирдлагыг авцсан ч юм уу тийм болгоомжлол хэрэгтэй. Би бол тэгж л бодож чинь би мэдэхгүй юм чинь хичнээн нөгөө хүнсэн зөв зүрх сэтгэлтэй байлаа ч гэсэн болгоомжлоход бол буруу юм байна. Болгоомжлоход бол ерөөсө буруу юм байна. Шалгахад буруу юм байна. Тийм шалгахад буруу юм байхгүй. Дээрэс нь ер нь бол юу гэдэг лээ хардах бол ирэх байгаа шүү дээ биднэрт. Бүхэнд хардах ирэх байгаа. Тэгэхээр Христ техник ч гэсэн ялгаагүй өстэй хардаа. Ямар ч ялгаа. Ганахыг ямар хүн л болсон хойно тийм биз дээ. Хүн л болсон хойно тэр дунд ямар ч сэдэлтэй ямар ч хүн явж байгаа юм бэ бид нар мэдэхгүй шүү дээ. Би ямар ч лсэн өөрөө бол тийм сэдэл байхгүй болохыг бол бүрэн тунхаглаж байгаа. Харин бусад хүмүүс ямар байхыг бол бид нар мэдэхгүй. Мэдээж хэрэг Монголын Христ итгэлийнхэн хүлээн зөвшөөрөгдсөн хэсэг хүмүүс байна шүү дээ. Би бинийгаа таньдаг тийм ээ. Одоо нэг 400 гаруй пасторууд байгаа. За тэдний одоо би магадгүй нэг нэлээд 90% нь бол бүгдийн нэлээд гайгүй сайн байна. Тэр нөхдөд дундаас бол би бол баталгаатай эдгээр бол асуудал байхгүй гэж бол мэдэх хүмүүс зөндөө байна. Танихгүй хүмүүс байна. Мэдэхгүй шүү дээ би. Тийм болохоор тэрийг ингээд асуугаарай. Христийнхэн бол ингээд бүгдээрээ л гоё, бүгдээрээ л одоо сайхан одоо юу гэдгийг тагийг ирсэн хүмүүс гэж л хэлэхгүй. Тийм. Тэгж бол бас өрөөсгөл бас бодож болохгүй. За яг тэгвэл зүгээр ингэж төсөөлөе л да. Зөв байлаа. Яг Библийн дагуу байлаа. Тэр тал дээр одоо та ерөөсөө эргэлзэх шаардлагагүй. За гэхдээ гол нь яг тэр Христ итгэлийг яг гоё тунхаглаж байгаа тийм. Тэр нөхцөлд хүмүүс бас ингээд болгоомжилж байна. Тэг яг ингээд бас мэдээж энэ яг зөв Христ итгэл үү буруу Христ итгэл үү гэж болгоомжлох бол яг байж болох зөв байна. Харин Христ урсгалд ирсэн ч юм уугүй ч юм уу бас тийм.
Яг Христ итгэлээс ингээ болгоомжлох тэр болгоомжлолд та юу гэж хэлэх вэ? Гүү яг уу Зөв Христ итгэлээс болгоомжлох. тийм тэгэл болгоомжл. Гэхдээ яг уу болгоомжл гэдэг чинь ингээд бүр холдоод алгуул гэсэн утгатай биш тийм үү? Тийм үү? Юу ярихын сонс, нягтал, шалга, үз, өөрөө бодож үз, тийм ээ? Өөрөө бас унш. Ингээ хүн заримдаа ингээд өөрөө шалгаагүй, өөрөө бодоогүй, өөрөө нягтлаагүй юм а дандаа буруугаар сэтгэдэг, буруугаар боддог, тийм ээ? Буруугаар заримдаа хүмүүст өөрөө мэдсэн байсан юм шиг ярьдаг. Энэ асуудал байгаа шүү дээ. Тэрнээс биш үнэхээр яг Христийн тухайн ойлгоод мэдээд ингээд яатсан хүмүүс бол би мэдэн гэхдээ тий итгэх хүмүүс нь итгээрээ би бол муу хэлэхгүй гэл явах бах. Би бол тэгж бодож байна. Хэрвээ өөрөө итгэдэг бол ашгүй өөрөө итгэцэн л байна. Өөрөө итгэдэггүй гэхдээ яг ингээ мэддэг бол гэж үү? Мэддэг бол. Тийм хүмүүс байгаа. Тийм хүмүүс би зөндөө танина. Наадах ч ёстой. Би хэрвээ ямар нэг юмд итгэмээр бол би Христэд итгэнэ. Гэхдээ би бол одоо атеист гэл ингээ явж байгаа хүмүүс байгаа шүү дээ. Гэхдээ би бол ер нь ингээд айл алийг мэдсэн. Гэхдээ Христ болгоо юм байл шүү. Би бол буруудахгүй. Тэг гал ингээ явж байгаа. Зөндөө байдаг тий. Зөв. За тэгэхээр ер нь бол ингээд нэг юм сонсоход бол нэг тийм аюултай юм хүм харагдахгүй байна. Мэдээж гол нь цаана далд ингээд нуугж байгаа юм байна уу гэсэн нэг бодол. Тийм. Аюултай. Тийм хардалтай хүмүүст байхыг бол би бол буруу гэж үзэхгүй байна. Ер нь тийм ер нь бол нягтсан дээр нягтлах хэрэгтэй. Одоо юу гэдгийг би одоо энэ дэлхийн одоо энэ бол 2000 жил хөгжиж байгаа хийсэтгэлийг би баталгаатай таанд хэлээ мэлээ энэ гэдэг тийм бол байхгүй. Би өөрөө бол нягтлж үтсэн. Би нэг үний юм байна гэж итгэсэн. Би өөрөө тэгээд гэж дагаж явж байгаа. Тэгээд энэ сонголт бол турхан хүний л асуудал. За системийн хувьд ер нь ингээд нэг тийм аюултай аюулгүй гэдгийг бол ингээд сайхан шалгаад мэдчих болох юм байна те. Харин бурхны хувьд бол бас яг шалгана гэхээр нэг тийм хэцүү юм шиг. Та чинь бурхны хувьд Библийг хэллээ гэхэд яаж одоо шалгах гэж хэлэх вэ? Бурхныг шалгах гэж юу? Библийг унш тэ. Тэгээд нөгөө империк гэдэг чинь одоо ингээд асуугаад үз. Тэгээд түүхийн өнгөрснийг хар, одоо байгааг хар, хүмүүсийн амьдрал өөрчлөж гин үгүй вэ нөө? Нэрийг хэлж байгаа юм нь үний юм уу, худлаа юм уу? Тэ? Энийг үз. Тэгээд хүмүүстэй нь ярьж үз. Яагаад эдгээр үнэхээр ингэж итгээд байгаа юм? Зүгээр худлаа тоглоод байгаа юм уу? Тэ? Үнэхээр хуурагдаад ингээд хөрх юм ингээд илий балаа болчиход явж байгаа юм уу? Гэл тэр хүмүүст очиод үзэхгүй юу? Асуухгүй юу? Ярихгүй юу? Энд чинь мэдлэгтэй боловсралтай хүмүүс ч байна. Зүгээр энгийн боловсрал бүрэн дунд боловсралтай хүмүүс ч зүгээр энгийн одоо янз бүрийн л байна. Жохон хөвгдөж байна, хөгш настай хүмүүс ч байна. Дунд насныхан ч байна. Бүгдээ л янз янзын одоо өөр өөр ингэсэн нөхцөл байдлаар Есүс Христэд итгэж болоод амьдарч байгаа хүмүүс. Энэ хүмүүсээс асуу. Тийм. Тэгэхээр энэ хүмүүс ингээл худлаал энэ 20 30 жил амьдрал байв гэж дээ. Тэгэхээр ямар нэг юм тэнцээ байна. Асуугаад үз. 20 30 жил жүжиглээд байв гэж дээ гэж. Жүжиглээд л амьдраад байв гэж дээ. Тийм. Тэгэхээр тэр асуул үз. Мэд. Тэгэл өөрөө шийдэх хэрэгтэй. Энэ дээр одоо ингээл одоо юу гэдгийг энийг ингэчих юм бол би тэгнэ мэгнэ гэдэг амлалт ямар ч юм байхгүй. Би юуг мэдэх вэ гэхээр Библийн хэлж байгаа тэр Бурхны амлалт бол үнэн гэдэгт бол би итгэж байна. Энд ч миний амьдралд те харагдаж байгаа одоо амсаж үзэж байгаа гэх юм уу тэр Бурхны нөгөө Есүс өөрөө ингэж хэлсэн. Би дэлхийн өгч чадахгүй амар амгалан би та нарт өгье гэж. За энэний тухай ингээд анх зүгээр сонсоход бол яг үдэ те амар амгалан аль ажиггүй тухай бодож шитгэл дайн дэжинтэй байсан ч амар амгалан байх боломж байгаа юу гэж байгаа. Тэрний тухай Есүс ярьж байгаа. Ер нь бол тэгэхээр ер нь мэдээж яг нэг хүний амьдралаар ингээ бүх үннийг хэмжих хэцүү ч гэсэн та яг өөрийнхөө амьдрал дээр тулгуурлан хэлэхэд үнэн гэж хэлэх үү? Үнэн гэж хэлнэ тий. Аюулгүй гэж хэлэх үү даавс? Би бол аюулгүй гэж хэлнэ. Мэдгүй. Би одоо Христ итгэснээс болоод одоо ямар нэгэн одоо гадаад ямар нэгэн юм намайг тий ацсан шалганд оруулаад одоо юу гэдэг мафи шиг тий. Маф шиг тий одоо ингээл тий унстрын мафууд одоо юу гэдэг манай энэ устрчдыг тийм ээ ямар нь яаж ингэж мафтдаг юм мэдэхгүй л тий. Тиймэрхүү байдлаар одоо нэг шахалтанд орцсон те өөр ингээд бүр ингээ өгөө одоо юу гэдэг лээ нөгөө өгөө аваатаа болцсон юм нэг тэг өөр яг ингээд нэг хамаг гаруулаа барилцсан ийм байдал вирус байхгүй би иргэжлөөтэй сүмжүүлгэнэ хийж гин хүмүүст би сайн мэдээ тунхаглаж байна баяр хөөртэй байна ингээл өдөр тутмынхаа энэ амьдралыг ингээл Есүс Христийн тухай яриад бодоол залбираал уншаал сурж мэдээл ингээл явж байна. За. Тэгэхээр та бол ер нь Монгол улсад аюулгүй хөнөө те? Ёстой аюулгүй гэж би хэлнэ.
Зүгээр энийг бариад одоо хүн чинь нөгөө нэг энэ хэсэг бол гайгүй баха гэж бодсон газар руу аимшигтай юм шургалж магадгүй. Би тэгж л хэлээд байгаа. Шалгах л хэрэгтэй. Манайх өстой асуудалгүй гэж бол би бол хэлж чадахгүй. Яг бол би бүх хүмүүсийг танихгүй, бүх хүмүүсийг би зохицуулдаг юм биш. Ямар ч гэсэн миний итгэдэг Христ итгэл бол тийм юм бол байхгүй. Зүгээр энийг ашиглаад ямар нэгэн зүйл хийж магадгүй. Би бол үндэсний үзэлтэй хүн учраас ер нь бол монголчуудаа янз бүрийн гадаад монголчуудаа боломжлоорой тэгээ гадаад янз бүрийн байгаа хүмүүст бити тэгэл наалдаж очиод тэ ингээл энэ хүн учраас сайн гадаад хүн учраас сайн гэж бити бодтой шалгаж үз гэж л би бол хэлнэ. За баярлалаа. Сонсогч танд итгэмээргүй гэхдээ подкастын удаагийн дугаар хөрлөө. Өнөөдөр бид Христ итгэл Монголд аюул тарьж гинөө, Христ итгэгчид Монголд ер нь аюултай юу гэсэн сэдвээр Баярын мэдээ Христийн чуулганы пастор доктор Прүвдорчтой ярилцлаа. За тэгээ аюултай үгүй юу гэдэг талаар та бүхэн маань бас бодит дээр асууж, бодит дээр тунгааж бас бодит аюулыг олж илрүүлэх юм бол бусдад мэдэгдээрэй. За тэгээ дараагийн подкастаар эргэн уулзцгаая.